Миний судалгаа бол ер нь эхлээд биофизик дотроо бол олон салбарын тэн дотроос бол математик загварчлалын чиглэлээр ингэж судалгаа хийж эхэлсэн. Биофизикийн мэрэгжлийг үл яга сонгосон гэхээр олон групп салдаг байсан. Тухайн үед бидний физикийн оюутнууд бол хатуу бие, цөмийн физик, электроник, онлайн физик, геофизик гэдгээр салдаг. Тэгээд л тухайн үеийн нөгөө сонин сэтгүүл, зөвл толгойд бол сэтгүүл интер дээрээс уншаад байхаар бол 21-р зууныг бол биологийн зуун болно гэж ингэж ярьж яхийн сонсоод ер нь их ирээдүйтэй юм байна. Бас тэгээд сонирхолтой юм байна гэдэг биофизикийн мэрэгжлийг ингэж сонгож мэрэгжсэн.